Өмнөх жил дээр ийм хаалгаа дэрсэн. Өмнө жил бас өмснө. Гэтэ энэ малгайтай. Тэгээд бас одоо бол level 3-аар нэмэгдсэн. Өмнөх жилийнхаа бол level 6-аар нэмэгдсэн. Одоо ингээд ready унсан юм аа. Гэхдээ би яхад юм бэ? Сүртэй нэртэй орон сууц байгаа. Яг одоо та бүхэн галтгоо буюу том өрөө буюу миний подкастыг хүрэлцэн ирсэн байна. Гурван хоёрхан дараа маргааш ч юм уу маргааш нь золбоотой подкаст хийсэн. Ийм суугаад Аа, ижиглээд иж байгаа болохоор подкаст хийсэн. Ер нь бол офисын студио шууд нэг том өрөөнд хийж айгу амар санагдсан. Ийш юм шатсан шүү дээ. Байрлал юм бэ гэж та гарч магадгүй. Тэгээд чадах байх чадахгүй. Миний догшин тавтай морил өнөөдөр маш гоё настай өдөр байна. Харж байгаа. За, маргааш би идэж уухаа жоохон багасгаад ер нь маргааш хоёрхан юм идэх гэж бодож байгаа. Ер нь хоолоо идэх. Тэгэхгүй бол нөгөө нөгөөд нь шинэ жилээр би юм идэж чадахгүй. Би маргааш заавал Энэ маань хараа тоглоомын талаар ингээд хүүхдүүд тоглож байна. 1 2 3 4 5 6 16 хүүхд тоглож байна. Хүүхдийн талбай ингээд хоёр давхартай. Нэг давхартай ингээд гаражтай, тэгээд гаражтай, тэгээд шууд ингээд хоёр давхартай баг ингээд хүүхдийн тоглоомын талбай байна. Харж байгаа богд бол маань харагдаж байна. Байхтай. Маш ойлгомжтой. AB shop бол байхгүй юм байхгүй. Зэ ийш яах вэ? Энэ маш сонирхолтой зүйл байна. Та юу гэж бодож байна? Энэ бол динозавр. За, би маргааш тэгээд нэр яг динозавр нэр гэсэн. За, ийм их маргааш гоё би ном танаас байна. бас Тасны ерөнхий талаар хоол ном байна. Монгол болоо маш Тэгээ гоё. хоёр хоол Маш идэж үзэсгэлэнтэй байгаа бичлэг би амтай харуулна. байна. Тэгэхгүй бол би өөртөө Балцаа гэдэг. Стримийн хоолой юм ээ. Яг би өмнө жил ийм ийм юу гэдэг тавчтай лүү. Муу Өөр тавчтай ингээд ийм сүнүүд яа Ингэж аваад тэр шууд ийм сайхан байхтай зэрлэг сүнүүд Монгол байдаг. Одоо энэ жил тэгж маргааш үгүй. Одоо би энэ жил дээр бүр level 4 байхад 3 байхад нэг гараад ирсэн байна би. Гоё ном байна. Нийцгий тал байна. Нийцгий тал Бас манай ял манай level 4 болоод гараад ирсэн байна. А номын баяраар надад бэлгэлсэн номнууд байна. Ингээ телевизэр байна. Тэгээ байгаль юмнууд байгаа. Та ингээ хоолны ширээ байна. Цэцэг байна. Хөрөгч За байна. за. Тэгээ одоо би бүжиглэж байгаа хэлнүүдээ оруулан заавал үзье. Юм юу байна.